сүүлийн 20 жил ардын намын удирдах ирсэн нийслэл хот ардчилсан намын удирдлагандор 4 жил болоход хэрхэн өсөж хөгжснийг иргэд амаа олохгүй магтаж байна. Улаанбаатар хотын зам харгуйг гэрэлтүүлэг, нийслэлийн үйлчилгээ, газар олголт, гэр хорооллын дахин төлөвлөлт гэх мэтчлэн хотын удирдлагуудын сүүлийн 4 жил хийсэн ажлын үр дүнг иргэд мэдэрчээ. Тэдний зүгээс Улаанбаатар хотын хөгжил дэвшил ойрхон ирсэн гэдэгт итгэлтэй болсон байна. Хөгжиж чадсаа их юм хийсэн. Тэгээ зам харгуй, цэцэрлэг сургууль сахуулаад би ч өөр 11 ачцээтэй манай хүүхдүүд сургууль цэцэрлэг яаж бүх юмд хамрагдж байгаа. Тэ Батүүл дарга бол их юм хийсэн гэж бодож байгаа. Зам мам гэд тэгээд одоо бас энэ тентер 3 дугаар 10 жил одоо ашиглалтанд орчлоо. Тэгэл араас нь одоо бусад одоо сургуулиуд орох юм байгаа. Тэгэд өгөнд ямар ч гэсэн урагшаа явж дээ шүү дээ. Тодорхой хэмжээгээр тий. Их баг хэмжээгээр тий. Өнгөрсөн жилийн 4 жилийн хугацаанд Улаанбаатар хот маань ер нь их сайхан хөгжлөө. Батүүл даргатай Улаанбаатар нийслэлийн багийнх маань Улаанбаатар хотод ер нь их юм хийсэн гэж боддог. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд бага ахалж орж ирж байгаа хотын дарга Батүүл хотод ардчилсан нам ялбал хотын даргын ажлаа үргэлжлүүлэн хийнэ гэдгээ зарласан. Аль нам ялбал хэн хотыг удирдах нь тодорхой байвал иргэд сонголтоо хийх нь илүү хялбар байдгийг иргэд сонгогчдын зүгээс мэдэгдэж байна. Одоогийн байдлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд өрсөлдөж байгаа бусад намуудаас сонгуульд ялалт байгуулбал хэн даргалахаа хараахан зарлааг байгаа юм а. Мэдээж хэрэг манай намын гишүүд дэмжигчид та нар сайн байна, та нар гайхалтай байна гэж хэлэх нь бол маш их бахт төрүүлдэг. Гэхдээ өрсөлдөгчийн төлөөлөгчид тэгж хэлэхэд бүр нэг хөөргөж архитыг би харсан юм аа. Би өөрөө мэднэ. Би нэг ягаад хэлж байгаа юм хэрэг ардын намын нэг ахмад зүтгэлтэн надад хэлчихсэн л да. Үнэхээр манай энэ намын нөхдөд өнгөрсөн хугацаанд ямар ичмээр байсныг, ямар их хонцгийн сэтгэлээр хандсныг, ямар их сэтгэлгүйгээр энэ нийслэлдээ энэ улс орондоо хандсныг харахад бол үнэхээр гонсооч байна. Та нар бол үнэхээр гайхалтай байлаа. Та нар шидтэй юм шиг үтэн байгуулт хийлээ шүү дээ. Та нарын сэтгэл бол гайхалтай байлаа гэж. Тэгэд бид үнэнд гүцэж гэнэ гэдэг хэлсэн. Бид үнэнд гүцэж гэнэ гэдэг хэлсэн. Надаас асуух юм л да, ардын нам арчилсан намайг югараа ялгаад тань гэж. Би нэг л юм хэлж чад. Ямар ч эргэлзээгүйгээр хэлж чад. Ардын нам бол улстай нийслэлтэй холцсон сэтгэлээр амтдаг. Тэд өөрсдөө л тавиглаад байдаг. Арчилсан нам бол миний хот, миний эх орон, миний тоонд гэж сэтгэлээс амтдаг. Энд зарчмын маш том ялгаа байт юм аа. Тэгвэл одоо ардын нам үнэнд гүйцэтгэхтэй яаж нөхөр өөдр бүхэнд гүйцэтж байна. Өөдр бүхэнд харал болж байна. Одоо өөр юм ярь чадхаач хэвсэн. Сайн зүйлийн тухай хэл үг мэддэггүй шиг боллоо тэд нар. Зүгээр л хар зүр хар будагтай л гүйж явна. Тэгэхээр нь би энэ сонголт манай нам ялна. Би энд огтхон ч хэрэгэлцдэг. Гүнүүдэн дээр л байж шүү дээ. Энэ байшин барилгаа харалтай. Энэ зам харгуугаа харалтай. Энэ явж байгаа машин тэргийн хөдөлгөөн харахгүй. Өөрөө гооч шүү дээ. Би бол тэгж бодсон. Хотын удирдлагууд хэр сайн ажилласан бэ өнгөрсөн 4 жил? Би Улаанбаатарт парк 40 жил амьдарч байна. Тэг ингэж ажилласан хотын удирдлагыг нь санахгүй байна шүү. Сүүлийн 4 жилийн хэг л харлаа. Нэ нөгөө ярихт. Одоо ирэх 4 жилд ямар баг ч гэдэг юм уу аль нам ч илүү хотыг удирдаасаа гэж та бодож байна. Мэтэж бодлого үргэлжлэх ёстой шүү дээ. Тэ мэ? Тэгж ажил бүрдөнгөө үзнэ үхэ. Нэг юм дөнгөж эхлүүлээ, самарч яа, дахид нэг юм эхлүүлээ, самарч яа гэвэл нуус аранч байгаа гэж. Бид нар өнөөдрийнхөө амьдралыг одоо хэрэв бүсээ чангалах хэрэгтэй юм бол чангалж байгаа л тэсэл энэ дараагийн 4 жилийн сонголтыг хийх хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж үр дүн гарна. Зүгээр л нэг 2 жилээр юм уу 3 жилээр нэг юм эхлүүлээ самарч байгаа дахиад нэг юм эхлүүлэх гээл ингээл яваад байвал байран дээрээ л байгаад байх. Юу юм хөгжиг хөгжгийн хөдөл хөгжиж байгаа шүү дээ. Юу юм? Тийм. Хөгжил гэдэг нь юу юм бэ? Хад
одоо зам тээвэр гээл байж шүү дээ. Ер нь одоо зам ямархгүй байлаа бас. Тэгээ хуучнаавад бол бас нэлээд юм хийсэн байж байгаа. Одоо хотын зам байна. Энэ хотын сайхан барилгынууд бүгд сүмжлэх гоё болсон шүү дээ. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд 5А гэсэн хөтөлбөр хэрэгжүүлсэн нийслэлийн ардчилсан нам ирэх 4 жилд 5А гэсэн төлөвлөгөөтэй орж байгаа юм байна.